Рамент. Да. Тэгэхээр өнөөдөр бас төрийн өмчлөлт компаниудын үйл ажиллагааны танилцуулга болж байна л да. Энэ танилцуулгаар зориулж ямар мэдээллийг нийгэмд өгөхыг зорж байна? Ер нь төрийн өмчлөлт компаниудын одоо менежментаа нийгмийн хариуцлага одоо сэдвтэ өдрөлг өнгөрсөн жил анх удаа зохион байгуулсан юм. Энэ жил хоёр дахь удаага. Тэгээ нэг жил үйл ажиллагаа явуулаад ард түмэндээ манай төрийн өмчлөлт компани одоо тайлан тавьж байна. Ард түмэндээ яг үгээрээ яагаад тайлан тавих хэрэгтэй гэхээр төрийн өмчлөлт компаниудын ихэнх нь бол харьцангуй одоо төрийн тосгоо объект таалттай тэр болгон иргэд очиж үзэж чаддгүй уулз чаддгүй дулааны станцууд байна, мяат байна, төмөр зам байна, өөрснөө объектууд нь үүшээ харьцангуй хаалттай объектууд. Тэгэхээр энэ үслэн дээр ирээд бид нар одоо ард иргэдэд бизнес эрхлэгчдэд бол ямар үйл ажиллагаа явуулж байгаагаа одоо танилцуулна, ямар үйл ажиллагаа явуулж байгаагаа танилцуулна. Хоёрдугаад бол эргэжэл 2018 онд энэ жилдээ ямар худал даагуулт хийх үү, ямар шинэ төслүүд хэрэгжүүлэх үү, энэ бүгдийг одоо олон түмэнд танилцах. Энэ дээр жижиг дунд бизнес үйлдвэр эрхлэгч, хөдөлмөр эрхлэгчд ирж уулзах. Хоёрдугаад үйлчлэгээний Мяатынхан, Автэвэрийн үндэсний төвийнхэн, дулааны сүлжээ, цахилгааны одоо сүлжээнийхэн, дулааны товлор, цахилгаан дулааны хангалттан дээр гарч байгаа ирд гарч байгаа гомд санлууд юу вэ? Тэрийг бас газар дээр олон нийтийн өмнө ил тод сонсож авах. Сонсож авчаад үүнийхээ үр цааш тавал ад иргэдийн санлын үндсэн дээр цаашдынхаа үйл ажиллагаа чиглүүлэх гол зорилго нь тийм л зорилготой явж байгаа. 2018 оны 1-р улирал төрийн өмчлөлт компаниудын алдагдал буурсан гэсэн бас эрг мэдээ нийгэмд гараад байгаа шүү дээ. Энэ талаар та тодруулаач. Ер нь 16 онд бол төрийн өмчлөлт компаниуд чинь 506 тэрбум төгрөгийн алдагдалтай нийт компаниудын одоо бараг 70% нь ашиггүй ажилласан. Ийм том хүнд нөгөө талаар 10.8 их найдын өртөө гэж ийм компани хүлээж авсан. Нилээд нийгмийн шүүмжлэл дагуулсан. 16 оны сүүлд 17 онд бүтэн одоо энэ менежмент удирдлага зохион байгуулалт улсын хурлын засгийн газар төрийн чим болох суултын газар хийсний үр дүнд ямар асуудал гарч байгааг нэгээр энэ оны одоо эцсээр буюу сая нэгдүгээр удирдлын дүнгээр баланс харахтвал төрийн компаниуд бол 72% ашигтай. Нийт орлого нь бол одоо 55% нэг жилд 55% өссөн. 7 их найд төрсөн. Түүн дээр нэмээд төрийн өмчлөлт компаниудын нийт ашиг нь 506 тэрбум төгрөгийн алдагдалтай байсан компаниуд 880 тэрбум төгрөгийн ашигтай болсон. Ийм үр дүндээ эдийн засгийн үр дүн нэг жилд энэ одоо 45,500 алексийн нуруунд дээр үүссэн хөлмөрийн үр дүнд л гарч иж байгаа. Тэгм учраас энэ одоо ажлынхаа тайлангаас ард түмэндээ хөрөх ёстой гэж ингэж үзээд үүний өрсөн төвшнгөө бууруулахгүй байх цааш төвшөө илүү үр дүнд хүрэхин тулд ард иргэд одоо хүмүүс хэрэглэгчд үйлчлүүлэгчд ямар санал хүсэлтэй байна? Бид нар юу хийх гээд байгаа? Цаашдаа юу хийх? Энийг ил танилцуулъя гэсэн ийм л үдрлэг болж байгаа гэж ойлгож байна тий. Төрийн өмчлөлт компаниудын ашиг орлого өсөхөд яг юу нөлөөлөв? Ер нь бол хоёр чиглэл байгаа. Яг уулуурхаан компаниуд бол голчлон одоо нөлөөс нь дэлхийн зах зээл дээр зис хөдөр баяж мөлийн одоо нээсэн 4-5 компани бий. Бусад компаниудын бол хариуцлага, цахилга, өргүү зардлыг бууруулах, менежмент засаглалыг сайжруулах энэ арга хэмжээний үр дүн засгийн газраас төрийн өмчлөлт компаниуд зориулж 3 удаа тогтоол гаргасан. Улсын хурлаас тогтоол гаргасан. Байнгын хороо зогсоолсон. Энэ бүгд төрсийн одоо бодлого шийдвэрийн үр дүнд, шахалт үйлсийн үр дүнд л одоо энэ хариуцлага, цахилга, менежмент энэ арга хэмжээний үр дүнд эдийн засгийн үр ашиг нэрс дээрсэн гэж ингэж л харж байгаа. Эдийн засгийн үр ашиг дээрчлээгүй бас хэдэн компаниуд байгаа. Төрийн өмчлөлт компаниудаа хоош татж байгаа тоос гэх мэт компаниуд байгаа. Эдгээрийн талаар та мэдээлэл өгөөч. Одоо цаашдаа энэ компаниудад ямар менежмент хийвэл илүү үр дүнтэй юм бэ? За яг хүндрэлтэй хэдхэн компани байна. За яг үр ашиггүй гэж байгаа бол нийгмийн хариуцлага хүлээж байгаа баруун бүсийн одоо хөдөө орон нутгийн эрчим хүч цахилгаан дулааны системүүдийн одоо компаниудыг бол үнийг барьж байгаа хэрэглэх цөөтэй байгаа учраас тэдгээр өөрснөө алдагдалтай үнийн төрөөс зогсоож байгаа хэрэглэх цөөтэй байна. Ашигтай ажиллаж чадахгүй байна. 10 компани байна. За шинээр үйл ажиллагаа явуулж байгаа газрын доос эгийн голын усан цахилгаан станц гэдэг юм уу аялал жуулчны үндэсний төв гэдэг юм уу тэр компаниуд бас жигдэрч ажиллагаа хийж чадаагүй. Энийг ашигтай ажиллаж чадаагүй 17-8 компани байгаад байна. Үүнээс гадна бол одоо цөөхөн компани байна. Үүн дээр бол өөрөч яриад байгаа тоос байна, хүнд байна, өнгөрсөн жилүүдийн үр, тоосхийг судалгаа менежментийн өөрчлөлт хяналтын одоо хувьцаат компани болгоод хяналтын тогтолцоо үүсгэх гээд ийм л одоо арга руу явуулж байна. Тэр нь яг алдагдлаа ажиллагааг компаниуд сайжруулах менежмент гэдэг өөр өөрснөө тохирсон арга хэмжээ хэрэглэнэ. Асуулын асуулт төрийн өмчит Мяат төрийн банк хоёрыг бас хувьчлах зага талаар нийгэмд нэлээд их одоо мэдээлэл явж байгаа л да сөрөг мэдээлэлч явж байгаа нэрэг мэдээлэлч явж байгаа яагаад заавал хувьчлах хэрэгтэй гэж ер нь яг уу салбарынхан саналуд байгаад байгаа. Тэгм учраас бол энийг одоо эцсийн шийдвэр биш ерөөсөө юунд л хүрэх чи улсын хурлд оруулсан бид нар улсын хурлд оруулж байгаа засгийн газарт оруулсан одоо улсын хурлд орно тэг хэлсэн шийд тэгээ яг зөв гэж зарим нь үзэх зарим нь буруу гэж үзэх юм энийг үл үндсэндээ хуйшлахгүй ямар үе шаттайгаар хуйшлах уу гэдэг нь бол төрийн одоо энэ өмчөө хуйшлах эрх мэдлийн зөвхөн улсын хурлд байгаа
улсын хурлын бүр ирэх. Улсын хурл дээрээс ямар шийдвэр гарна түүний дараа дүгнэх нь зүйтэй. Тэгээс яг болоо эхэлж яахт нь сандууд хэлэх нь зөв. Эцсийн шийдвэр нь одоо гараагүй байна гэж ойлгож байна. Хурлын процесс яг яаж явагдах вэ? Бусдаасаа онцлогд явагдана гэж та бас өмнө ярьжсэн шүү. Ер нь бол хамгийн гол нь бол гол том компаниудыг ховчлэр гэх юм уу зөвхөн хөрөнгөний бизнесээр ил тод нээлттэй ард түмэн хувьцааг нь эзэмсэн хувьцаат компани паблик гэж ярьдаг хувьцаат компани олон хүн хувьцааг эзэмсэн компани хэлбэртэйгээр л ховчлээ. Том компаниудыг ховчлээ гэвэл нэс дуудаж ховчлох уу хэсэг бүлэг мөнгөтэй хүн авдаг тэр тогтолцоог л одоо хаасан дээр. Одоо хаалттай байсан дээр. За. Баярлалаа танд. Үзэгчтэй тод мэдээ мэдээллийн хөтөлбөрөө үргэлжлүүлэн хүлээ авч үзнэ үү.